Та хуулийн хэлцгийг бол дэмжиж байгаа. За, шүүхэн шинжилгээний тухай бас манайхны дундас нийтлэг тийм нэг явцсан ойлголт байгаад байдаг. Шүүхэн шинжилгээ гэж ойлгохоор бол ерөнхийдөө одоо эрүүгийн хэрэг хяна шийдвэрлэхтэй холбоотой гэж ихэвчлэн одоо ийм ойлголттой байгаад байдаг. Гэтэ шүүхэн шинжилгээ гэдэг бол их өргөн ойлголттой үйл ажиллагаа байдаг. Эрүүгийнх байна, иргэнийх байна, захиргааны, за мөн арбитрийн хэрэг одоо маргаанд шаардлагатай энэ шүүх шинжилгээг мөрдөн байцаагч, шүүгч, прокурор, одоо арбитрийн байгууллага шийдвэрлэдэг ийм үйл ажиллагаа шүү дээ. Тэгэхээр би бас ийм зүйлийг асуух гэдэг. Энэ за ер нь бол одоо эрүүгийн гэмтрийн одоо шалгах одоо энэ чиглэлийн шинжилгээг бол одоо нэлээд бүрэн дүрэн хийж байгаа. Энэ чиглэлийн бас тоног төхөөрөмж боловсон хүчний хувьд бол нэлээд гайгүй сайжирсан гэж ойлгож байгаа. За, харин одоо энэ иргэний хэрэг эрэхт одоо шинжилгээ хийхэд одоо ямар хөө бэрхшээлүүд таа бүхэнд бас гарч байна. Энэ бол одоо нэлээд нарийн мэдлэг одоо тусгай мэдлэг шаардсан юм ажлууд байдаг. За, ихтдээ сургуулиуд одоо тодорхой лаборатори, за яам агентлагийн байгууллагууд руу одоо шинжилж томлохоор явуулж байгаа шүү дээ, тийм ээ. Энэ ингээд бол яг шинжээч бол өөрөө зөвшөөрсөн тохиолдолд бол шинжээчийг томлно. Зөвшөөрөхгүй бол томлох боломжгүй байгаа та. Өөрөөсөө одоо боловсруулж өгч байх байгаа тохиолдол. За, энэ асуудлуудыг одоо хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Хэтэрч байгаа вэ гэж асууя. За, хоёрдугаар энэ арбитрийн хэрэг маргааныг шийдвэрлэх одоо шинжээч томлох та бүдээс одоо шүүх шинжилгээ аргалах зүйл одоо хэдэн хувьтай байна? Одоо жилд одоо энэ үзэхэд одоо эрүүгийнх нь хэдэн хувь зэлж гин, иргэнийх нь хэдэн хувьтай байна? Захиргаа, за арбитрийн хэрэг маргаан хэдэн хувь зэлж гин? За, одоо хүмүүсийн эргэцүү одоо мэдлэг бол дэвшлээд одоо хэрэг маргаанаа бол шүүхээр тэрдраа нотлох баримтын шүүхийн шинжилгээгээр одоо тогтоох ийм сонирхол их байгаа. Энэ ч үүднээс бас энэ нотлох баримтаа үнэн бодиттой зөв аргуулахад бол энэ хүсэлтүүд бол нэлээд гарч байгаа хаа гэж би бодож байгаа. За, хуулийн хувьд бол бас онцлог хоёр томоохон зөвшөөрөлт оруулж ирсэн. За, энэ бол хүний сэтгэл санааны хөгжил болон энэ байгаль орчинд учруулсан энэ хөгжлийг тооцдаг болж байгаа. Энэ зүйлийг бол одоо нэлээд зоригж оруулж ирснийг бол дэмжиж байгаа юм аа. За, энийг ингээ хийхгүй бол одоо ингээл тодорхой энэ огцролт нь байгаад байдаг. Түүнийг одоо тооцож гарддаг энэ аргачлал байхгүйгаас болоод энэ олон жил одоо энэ иргэн хүн огцролтоор явж ирсэн. За, энийг одоо мэдээж хүмжилттэй бол тул орно. Одоо хүний амьдралыг одоо 63 сая төгрөгөөр үнэлж байгаа зүг буруу юу гэдэг ч юм уу ингээд асуудал ярих байх. Гэтэл яг хөө хилцүүлгийн шатанд одоо ажлаас гараад явахдаа энийг бол нэлээд болсонгу болгоод олгохын саналыг одоо нэгтгэхэд ингээд явах боломж нь бол байгаа хаа гэж би бодож байгаа юм. За, энэ гол нь аргачлал одоо зөв тооцох асуудал юм байна лээ. За, дараагийн нэг асуудал бол яг энэ байгууллагын бүтэц тогтолцоог бол нэлээд одоо бичүүлэх юм агуулгатай залтууд орж ирсэн байна. За, энэ зүйтэй. Ер нь бол энэ анх цагдаагийн байгууллагын дэгдэргэд одоо криминалистикийн одоо хэлцтэй шүүх шинжилгээ нь болохоор эрүүл мэндийн яамд, за санхүү эдийн засгийн энэ татлан бодох бүртгэлтэй холбоотой асуудал нь сангийн яамд байсан. Энэ салангад явж ирсэн үйл ажиллагаа л да. За, эдгээрийг 2005 онд нэгтгэхэд одоо энэ байгууллагаас нэгдсэн үйл ажиллагаа, нэгдсэн тогтолцоотой болоод үйл ажиллагаа жигдэрсэн. За, 2009 онд анхны хуулинд гарсан. За, одоо өнөөдөр бол энэ томоохон одоо шинжилсэн дайруулга хийгдэхээр энэ байгууллагын үйл ажиллагаа бол бичих юм байна гэж үзэж байгаа. Энэ ч үднээс нь бас статусын хувьд одоо дэвшлүүлээд агентлагийн одоо статустай болгох нь зүйтэй. Ингэжээж бас энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн эрх зүйн байдал, нийгмийн баталгаа нь, хувь зүйн баталгаа нь одоо баталгаатай болно. За, үйл ажиллагаанд нь бол одоо мэдгэтгүүлс одоо үр дүн гарна гэж одоо ойлгож байгаа учраас бас дэмжиж байгаа гэдгээ хэлье. За, ер нь бас энэ дээр энэ лабораторийн үйл ажиллагаагаа бас сайжруулах асуудал байгаа даа. Тэгэхгүй одоо энэ бас та бүхэн бас энэ хуулиндээ бас өндөж тодорхой зүйлүүд бол байна лээ. За, энэ лаборатори буюу санал уу? Ной. За, болдоо туранда. За, та бүхэн энэ өдрийн мэнд төвшүүлээ. Эрхэм гишүүн Мөнхбаатарын асуултанд хариулъя. За, манай шүүхэн шинжилгээний үндэсний хүрээлэн дээр үүсэн байгуулагдсан цагаас арбитрийн хэрэг маргааны талаар ямар нэгэн санал гомдол ирж байгаагүй. Ер нь бол энэ хуулиар бас тэр нэрхийн нээж боломжтой байна. Ингээд хуулийн төслийг санаачилж байгаа манай эрхэм сайд бусдад төсөл санаачлаас энэ чиглэлийн юмүүдийг тодорхой тусгаж өгсөн байгаа. За, шинжээч шинжилгээ хийхээс татгалцсан ямар нэгэн үндэслэх хууль тодорхой зааж өгсөн байдаг. За, өөрийнх нь одоо мэдлэгийн хэмжээ, тусгай мэдлэгийн хэмжээ хүрч байгаа хүрэхгүй байгаагаас хамаарад шинжилгээ хийхээс татгалзах
тохиолдол байна. Мөн дүнчлэн дасгал нарын зөрчилтөд шинжилгээх боломжгүй байх тохиолдол байдаг хэдий ч тийм тохиолдол гарч байгаагүй байна. За, шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнг хараат ус бодгох талаар энэ хуулийн төсөлд бас нэлээд олон зүйлүүдийг шинжилгээ зүйлүүдийг тусгасан гэж ойлгож байгаа. Энийг нь зөв зүйтэй гэж бас манай хамт олон ер нь нийгэмд яг үзэж байгаа. Мөн дэлхийн эдийн засгийн хандлага бас шүүхийн шинжилгээний байгууллага бол шинжилх ухааны талын байгууллага байх юм байна гэдгийг ярьж байгаа. Бид бүхэн сая одоо дэлхийн шүүхийн шинжилгээний байгууллага дэсх тухай хүсэл тавьж энэ одоо шугамаараа гадаадын өндөр хөгжилтэй орнуудын шүүхийн шинжилгээний байгууллагуудын туршлагыг судлах, хамтран ажиллах, тэдний одоо арга барилаа суралцах гэх мэт олон зүйлүүдийг төлөвлөн тооцож байна. Ингээд харьцахад ерөөсөө энэ үл шинжилх ухааны байгууллага юм аа. Хэдэн хувийн эрдмийн зэрэгцэлтэй хүн байдгийн бэ гэж бүр тодорхой асуулт байх юм байна лээ. Энийг бол бид бүхэн бас цаашдаа одоо анхаарч энэ чиглэлээр бол албаагч, ажилтны шинжээч нараа бол мэрэгшүүлэх, сургах тал дээр тодорхой одоо бодлогуудыг дэвшүүлэн хэрэгжүүлнэ гэж бодож байна. За бодлогын жаргал маш шүү. За та бүхний өдрийн амгалан дахин алтгая.